За бүгдээрээ сайн бацхан уу? За өнөөдрийн миний хэлтгэлийн сэдв болохоор өнөөгийн нийгмийн хөгжлийн чиг хандлага, хүмүүсийн зан аашинд хэрхэн нөлөөлж байгаа талаар ярилцсан. За агуулгын хувьд гэхээр зорилго, оршил, онол, нөхцөл байдал, хилэлцүүлэг, дүгнэлт ном зүйн хэсгээс бүрдэж байгаа. За өнөөгийн нийгмийн хөгжлийн чиг хандлага, хүмүүсийн зан аашинд нөлөөлөх нь зорилго хэсэг нь болохоор өнөөгийн нийгмийн хөгжил, нийгмийн үүсэл гарал, орчин үеийн нийгэм, сэтгэл зүйн онолтой танилцаж, сэтгэл зүйн онцлог, хүмүүсийн хоорондын харилцааны талаарх онолын мэдлэг, аливаа үйл ажиллагааг хүний сэтгэл зүйн онцлог тохируулан явуулах нийгэм сэтгэл зүйн шинжилгээ хийх, нийгмийн хөгжилд нөлөөлж буй сөрөг хүчин зүйлс, мөн цаг тахлын улмаас гэрте байгаа хүмүүсийн сэтгэл зүйг судлах гэх мэт одоо мэдлэг чадварыг эзэмшихэд зорилго маань оршиж байгаа. За оршил хэсэг нь болохоор өнөөгийн нийгмийн хөгжил гэхэд танд хамгийн түрүүнд юу бодогдож байна вэ? Таны сэтгэлдэр ингээд ярилцаад өнгөрнө. За тэгвэл яг одоогийн бидний мэдх нийгмийн чиг хандлага нь хаашаа чиглэж илүү өрчмтэй хөгжиж, хүмүүс бидэнд хэрхэн нөлөөлж, тэдний зан аж сэтгэл зүг юугаар илүү их тэмүүлж сонирхож байгаа гэдгийг судлана. За хөгжлийн талаарх онолыг социологийн үндсэн онолуудтай тайлбарлах нь бол нийгэм түүхийн хөгжил бол хангалттай урт түүхэн үед болдог нарийн нийлмэл олон талт үйл явц бөгөөд эдийн засгийн улс төр, эрх зүй, оюун санаа, ёс суртахууны сэтгэлгээ, оюуны интеллектуал зэрэг олон бүрдэл хэсэгтэй интеграл ойлголт юм. За онолыг болохоор эдгээр 5 эрдэмтэд хөгжлийн чиг хандлагыг тодорхойлсон байдаг. Эдгээр болохоор цаг үеийн хувьд болохоор өөр өөр цаг үе төрсөн ч онолынхоо нэг зэрэг онолыг бүтээсэн гэдэг утгаар нэг дор авч үзсэн. За бүр ертөнцид хэвшмэл байдал түгээмэл хувьслын үйл явцын нийгмийн хөгжилд үргэлжлэн явагдана гэж тухайн үеийн агуу сэтгэгч Кондерс, Конт, Спенсер, Морган, Дюркен, Кейнс нар үзэж байсан. За эдгээр сэтгэгдэж цаг хугацааны хувьд их өөр үед амьдарч байсан бөгөөд тэднийг онлайнх нь хувьд нэг доор авч үзэж байгаа. Хүн төрөлхтний болон тодорхой нийгмийн энэхүү зүй тогтолд хөгжил илүү төгс төлөв байдлыг замаар урагшлан гэж үзэж байгаа. За дараа нь хамгийн их нөлөөлж байгаа марксист онол нь болохоор 19-р зууны сүүлийн хагас, 20-р зууны эхний хагас хамгийн хөгжиж ирсэн онол юм. За тэгээ ерөнхийдөө бол онолуудыг бүдүүчлж авч үзэх юм бол нийгмийн эдийн засаг хөгжил, эдийн засгийн онол, нийгмийн эдийн засаг формацийн онол, нийгмийн зөрчлийн онол, үйлдвэрлэл технологийн онол, бусдаарал нийгмийн онол гэх мэт нийгмийн соёлын онол, иргэншлийн онол, мэдээлэл технологийн онол гэсэн үндсэн функционал онолуудаас бүрдэж байгаа. За тэгээд Монгол улсын өнөөгийн байдлын хөгжлийг болохоор судлаач, социологч Ганхуй гэдэг хүн 3 үе шатаа сууж үзэж байгаа. За нэгтгэн болохоор Монгол улс үндсэн түүх, үзэл санаа, улс төр, эдийн засаг, нийгэм, соёл, оюун ухааны бүхэл утгаараа хөгжиж өгөөс үл барам сүрэл төрөхөд ойр байдалтай байгаа. За хоёр дахь нь цаг хугацааны урт хэмжигдэхэд авч үзвэл манай эдийн засагт шовмон өсөлт нэг хэсэг явагдсан. Эдийн засагт цөөр систем байхгүй улмаас цааш хөгжих ямар ч боломжгүй болсон. За энэ арчаагүй мухардмал байдлаас гарах гарц хийгээд боломж монголчууд бидэнд байгаа. Энэ системийн цөөр өөрчлөлт хийж үндсэн систем явуулах явц мөн гэж үздсэн байгаа. За нөхцөл байдлын хувьд Монгол улсын өнөөгийн хөгжлийг аваад үзэх юм бол Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн тогтолцоо, түүний өнөөгийн байдал болон алдаа дутагдал, цаашдын сургамжийн талаар хөгжлийн бодлогыг баримт бичгүүдийн хоорондын уялдааг үндлэх, бодлогыг чиглүүлж үзүүлэх. За мөн түүнчлэн 2020-2025 оны хугацаанд хөгжлийг тодорхойлсон 5 бод тайлан гаргасан байдаг. За өнгөрсөн хугацаанд Монгол улс зах зээлийн шилжилтийн тулд арчилсан тогтолцоог нотгшуулсан 2028 жилийн хугацаанд эдийн засаг өсөж хөгжлийн тодорхой хэд хэдэн үзүүлэлтүүдийг дэлхийн дундч төвшнөр хөгжилтэй орнуудын тоонд багтаж, уулын уурхай, газар тариалан, барилга худалдаа, үйлчлэгээний салбар тодорхой ахиц дэвшилд хүрсэн боловч эдийн засгийн төрөлжилт, үйлдвэржилт, засаглал, бид бүтэц, байгаль орчин боловсрал, эрүүл мэнд зэрэг салбаруудын хөгжилд бэрхшээлүүд тулгарсаар байгаа. За өнөөгийн нийгмийн цаг үеийн нөхцөл болохоор сэтгэл судлалын ухааны доктор профессор Нацид болохоор социологийн ухааны доктор Дэд профессор Цэцэн Бэлэг, сэтгэл судлалын ухааны доктор профессор Дэлгэр Жанар өнөөгийн нийгмийн талаар сэтгэл зүйн хувьд ямар байна вэ гэдэг талаарс нь хэлэлцээг хүргэе.
За хилцүүлэх болохоор ментал хэлт буюу сэтгцийн эрүүл мэндийн асуудал бол өнөөг цаг үе дэлхийн нийтийн өмнө толгомдож буй чимээгүй хэрний хамгийн их газар авсан асуудал юм. Эрүүл хүн гэхэр хүмүүс зөвхөн бие махбодын хувьд эрүүл хүнийг хэлдэг гэж ойлгодог. Гэвч энэ нь өрөөсгөл ойлголт. Эрүүл хүн гэдэг нь дан ганц биеийн бус сэтгэл зүйн хувьд ч мөн эрүүл хүнийг хэлдэг. Өнөөдөр дэлхийд тахна амьдарч буй нэг хүн дутмын нэгэн сэтгэл зүйн толгомцсан асуудалтай амьдарч байна гэсэн асуудал байгаа. За сэтгэл зүйн толгомцсан асуудал ихэвчлэн ямар одоо шинж тэмдгээр илэрдэг вэ гэхээр арх тамхины өндөр хэрэглээ, нойрны асуудал, хитэх ууралдаг, сэтгэл хөдлөлөө хянаж чаддгүй болсон, байнгын ядаргаа, байнгын биеийн хөшинг байдал, санхүүгийн тогтмол харилцаа дутмаг, тэгээ хосын харилцаанд асуудал тулгарсан гэх мэт эдгээр зүйлс ордог. За эдгээр сэтгэл зүйн асуудал нь урт хугацаанд үргэлжлэх сэтгцийн эрүүл мэндийн өвчлөл болдог. Цаашдаа хөдөлмөрийн чадварыг алддаг 10 өвчин тутмын 5 сэтгцийн эмгэгтэй холбоотой гэдэг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгааны талд 2010 онд нийт өвчлөлийн 15% сэтгэл зүйн гаралтай өвчлөл эзэлсэн байдаг бол 2020 онд 20% болно гэсэн гэж таамаглаж байсан. 2021 онд 25%-аар болж өссөн байдаг. За Монгол улс энэ асуудлыг баг хайчихсан гэхэд хэлсдэггүй. За яг одоогийн COVID-19 цар тахлын үед нийгмийн тэр даяараа айц төгшөрт автчих сэтгэл зүйн хэвийн бас цанг үлдэлтэй байна гэж үзсэн. За айц буюу фоби. Аюул заримл хийлэггүй тодорхой хүчин зүйл бол нөхцөл байдлаас айх, төгших, айц төгшөр үүнийг ангаах хон фоби гэж нэрлэдэг. Фобийн хэвчлэн сэтгэл гутралтай авсарсан хүчин нэг. За ер нь хүн үүсэж буй айц төгшөр нөхцөл байдлаас өөрийгөө хамгаалах арга хэмжээ авахд чиглүүлэн сэтгэл зүйн хариу үйлдэл тиймээс хариу үйлдэл үзүүлэхэд оршдог. За тиймээс хүмүүс айц төгшөр үүсгэхийг хэвийн бас байдал гэж хүлээн авахгүй байх нь чухал. Ингэснээр айц төгшөр өдөрдөн зохицуулах сэтгэл зүйн нөхцөл байдал илүү хүнд тусдаг. За хүн гэх амтан үүсэн бий болсон цагаас эхлэн өнөөдрийг хүртэл тодорхой шинэ орчин нөхцлүүдэд дасан зохицож тэрхүү шинэ орчинд нийцэн боловсронгуй хариу үйлдэлүүдийг эзэмшиж ирсэн. Харин цар тахал бол бидний өмнө үүсэж буй шинэ нөхцөл байдал. Үүнд хийхдээ бид таагүй байдалд хандаж байгаач айжимдаа энэ сэтгэл зүйн хувьд танил мэдрэмж өгөхтэй холбоотой байдаг. За хөлхөрөөний альмас хүмүүс гэрээсээ ажиллах, суралцах, гэрээхэнтэйгээ багцгүй цаг өнгөрөөж байгаагаас үүдэн зарим хүмүүс эргээр нөлөөл зарим хүмүүс бүр хэвийн бус цан үйлдэл болж ирж байгаа. Хэвийн бус сэтгэл зүй болохоор ойлгохын тулд хэвийн бус гэсэн нэр том яг бид юу гэж ойлгож байгаас их чухал. За хэвийн бус сэтгэл гутрал нь сэтгцийн хямралтай шин чанарыг агуулсан ч гэсэн илэрхийлэгдэх сэтгэл гутралын юм зүйл юм. Энэ бүх юм психопатологийн эмнэлгийн шинж чанар гэж нэрлэдэг. За тэгээд нацид долгоор цэцэн бүлэг дэлгэрч байгаа нарын хилцүүлгийг ингээд хэлдэж туслаа. За одоо дүгнэлт хэсгээрлээ. За дүгнэлт хэсэг дээр болохоор өнөөгийн бидний нийгэмд болон нийгмийн сэтгэл зүйд нөлөөлж байгаа гол хүчин зүйл нь коронавирус байгаа. За тэгээд бид баггүй хугацаа гэрээсээ ажиллаж суралцаж баггүй хугацаа гэр бүлтэйгээ хөвгөлтэй цагийг өнгөрөөж байгаа болоч нөгөө талаас нь бид нийгэмшлийн ямар ч харилцаагүй болж байгаа. Сэтгэл гутралд өртөж байгаа магадлал маш өндөр. Зарим бүр сэтгэл гутралаа даам гарч чадаагүйгээс болоод амиа оролцсон тохиолдол хэд хэд удаа гарсан. За амиа оролцлын дийлэнх шалтгаан нь болохоор сэтгэл гутралын үр дагавар байгаа юм. За сэтгэл гутралд өртсөн хүн өөрийн талаар сөрөг бодолтой болох, өөртөө итгэлгүй, дургүй хандлагатай болж болдог. Манай улсад саяхан сэтгэл зүйн эрүүл мэндийн талаар нээлттэй ярилцдаг болсон. За тэгээ амиа оролцлын талаар ярихан сэтгэл гутралын хүмүүсийг улам өөхшүүлж байна гэж хэлэх хүмүүс буруу ойлголттой байдаг. Дэлхийн аль ч улсад хийгдсэн судалгаагаар амиа оролцох болон бусад сэтгэл зүйн асуудлыг талаар нээлттэй ярих тосом хүмүүс мэрэгжлийн хүмүүсээс тосломж өсөх, улмаар эмчилүүлэх байдал өсөж судалгаа нэг өсдөг байгаа. Мөн хатуу хөл хорионы дараа үүсэж буй зангуулуудын дуртах юм бол нийгмийн эсрэг зам байдал буюу невротик, психопати залуу хүмүүс илүү ажиглагдж байгаа. Энэ нь болохоор яагаад гэдэг нь болохоор залуу хүмүүс илүү арих тангийнхны зүй бус хэрэглээ, хөл хорионы дараа найзуудтайгаа уулзч нийгэмшээгүйгээс болж хоорондоо муудалцах, тэгээ арих тангийнхны хэрэглээ масруулах гэж илүү хэрэглэж байгаа. Энийг ерөнхийдөө бол хянаад залуу хүмүүс өөрсдөндөө анализ хийх хэрэгтэй гэж би өөртөө бодож байгаа. За ингээд номын зүйн хэсэг байна. За тэгээ анхаарал тавьсан баярлаа. За танилцуулгасан зол заяада баярлаа. Баярлаа. За одоо саяны зол заяагийнхаа хийсэн танилцуулга дээр хэдүүлээ ярилцъя.
эхний ээлжинд танилцуулга хийхдээ золзоо яа маань одоо энэ илтгэгчийн болоо сонсогчийн за орчны танилцуулгынхаа энэ шаардлагуудыг хэрзээг анхаарч тооцож бэлдсэн байна вэ гэдэгт нь хэдүүлээ. Дүгнэлт хий. Юуны өмнө золзоо яа маань ямар дүртэйгээр энэ танилцуулга хийвэ гэдэгт хэдүүлээ хариулт өгөхийг хичээе. Тийм. Эн дээр та нарын бодол юу байна? За энэ ятан үнэмшүүлэх зорилготой байгаа золзоо юм аа илүү тийм борлуулагч мэт тий? Бусдыг ятан үнэмшүүлэх тийм хэв шинжтэйгээр танилцуулга хийсэн үү? Эсвэл шинжээч мэт маш нарийн онлайн болоод бусад деталь ийм мэдээллүүдийг агуулсан байв уу? За тий. Багш мэт ийм хэв шинжтэйгээр илтгэлээ хийв үү? Эсвэл стори теллинг байдлаар тий. Хүүрн мөнгөгүүлэх байдлаар энэ танилцуулга хийв үү гэдэгт хэдүүлээ нэг хариулт өгөх үү? За хулан юу гэж бодож байна? Шинжлэх ухааныч маягийн агуу онл ихтэй зэрийгэ тайлбарсан. Тэгээд илтгэцийн холооны өнгөн ч гэсэн дэжгүй гайгүй л хэлчихсэн боллоо гэж бодлоо шүү. За тэгээд илтгэлийг одоо илтгэцийн хэлбэрээр энэ борлуулагч мэт тийм үү багш мэт юм уу за тий энэ шинжээт мэт юм уу тий за туйл үлгэр өгүүлэгч юм уу тий ямар хэм шинжтэй танилцуулга хийсэн хүн бэ гэдэг талаар нь хэдүүлээ нэг дүгнэт. За чи аль бүлэгт нь хамааруулж гэж хэлэх вэ холоо? Шинжээч гэдэг юм. А шинжээч мэт. За, энэ хоёр танилцуулга хийсэн илтгэгч маань ямар хэвчэнчтэй байваа гэдэгт нь ямар бодолтой байна вэ? Түүний илтгэлийг бодвол айгүй тодорхой ах шиг санагдлаа шүү дөгшөө. Тэгэхээр илтгэгч маань ямар хэвчэнчтэй байдалтайгаар илтгэлээ танилцуулга хийвэ гэдэгт. Ер нь бол яг ганцаараа л ялгаа л гэж бодлоо. Уг нь ингээд харилцаад явуул их гоё юм шиг санагдлаа гэшээ. Тэгээд бас нөхцөл нь тэгж болоогүй бах тий ойдын болоод өөрөө ч гэсэн тэр нэг уг нь хоорондоо ингээд ярих хэвээр гэдэг чинь. За. За би бол хувьдаа бас л багш мэт иймэрхүү дүртэйгээр танилцуулга хийлээ гэж бодсон. За маш их өргөн олон төрлийн мэдээлэл тэр дунд статистикийн тодорхой мэдээллүүд ч явж байна. За шинжлэх ухааны нарийн томьёо тодорхойлолтууд ч явж байна гэх мэт ингээд би бол бас л нэг тийм багш дүртэй танилцуулга хийлээ гэж ингэж ажиглаж харж байлаа. За. Та танилцуулагчаас. За. Энэ танилцуулга бэлтгэхдээ ямар хүмүүс зориулж бэлдсэн танилцуулга вэ гэдэгт өөрөөс нь асуулт асууж байна. Ерөнхийдөө бол нөгөө хөгжлийн талаарх хүмүүс өөрөө хөгжил гэхээр наад захтны өөрөө хөгжил гэж нөгөө нэг одоогийн нөхцөл байдлаар гар утс өндөр өндөр барилга гэж тооцдаг шүү дээ. Тэгээ энийг биш нөгөө цаад нөгөө нэг яг үүсэл гарлын тодорхойлох гэж үтсэн. Тэгээд бүр үүсэл гарлыг нь өнөөгийнний цаг үетэйгээ холбож байгаад ярьсан. Тэгээ ерөнхийдөө бол нэг зүгээр л байсан. За илүү энэ зорилно танилцуулга чи илүү мэрэгжлийн хүмүүс зориулж бэлдсэн үү? Мэрэгжлийн бус те хүмүүст танилцуулахаар зорж бэлдсэн үү гэж?
Ааха, мэрэгчлийн бус хүмүүс зориулсан. Угаас нөгөө социологийн эрдэмтдийг нөгөө нэг хүмүүс сайн мэддэг үү? Тэгээд энийг сайн тайлбарлахын тулд. За. За дараад нь энэ танилцуулга маань энгийн нөгөө нэг орчны шинжилгээний хэмт ямар хуу байваа гэдэгт нь. За энэ танилцуулгатаа бол эхэнд нь одоо тухайл энэ хэсэгт нь ингээд асуулт асуугаад хариулт авах ёстой гэдгээ ингээд хэлжсэн учраас энэ бол илүү их сонсогчдын оролцоог нэмэгдүүлсэн. За ингээд хоёр талт харилцааг дэмжих ийм загвартай бүтцтэй ийм танилцуулга байлаа гэж ингэж харж ирсэн. За инквирч бас тэгэж анзаарсан байна. За анхаарлын нэгж гэдэг зүйл дээр өөрөөр хэл агуулга болоо зохиомжийн хувьд ямар хөө байгаа гэдэгт нь хэдүүлээ. Бас энэ дээр жаахан хэлцүүлэг өрнүүлээ. За мөнгөн цэцэг энэ дээр чиний хувьд ямар бодолтой байна? Саяын танилцуулга маань. За. Энэ дээр дэр саяын танилцуулгын агуулга болоод энэ зохиомж дээр тодорхой санал хэлэх ойтон байна уу? Сайн тал нь юу байв? Давуу тал нь юу байв? Шүүмжлэлтэй юм уу? Эсвэл засаж сайжруулж болохоор юм юу байсан бэ гэдэг тал дээр? Сайн тал нь гэх юм бол багшаа илтгэлийнхэн агуулгууд нь маш тодорхой байлаа. Тэ? Тэгээд бүх зүйлээ үндслэлтэй тайлбарлалаа гэж бодож байна. За, зохиомжийн хувьд ямар бичсэн дэжний? Бас зэгцтэй байсан. Бүхэлдээ гоцчихсан. Айгүй зэгцтэй байлаа шүү багшаа. Анханасаа л яаж явуулахаа тодорхой заалаа. Тэгээ яг тэрнийхэн дагуу бүгдийг нь явуулаад мом зүгийн хүртэл гаргасан байна. За. Саяын танилцуулга дээр явж байгаа энэ танилцуулга юм аа. Одоо үгтэй тий. Бичвэр, бичвэрийн уншигдах байдал юм уу? Энэ дэвсгэр өнгөний сонголт. За, бичвэрийн өөрийнх нь өнгөний сонголт энэ дээр ямар хөө байдалтай байваа гэж. Багша тэр нь жоохон төвөгтэй санагдсан гэх мэт артлих нь тон номер нөх хэтэй байсан. Тэгээд эхний хідэм ТП-ийн бол эхнийх бол нэгсэн харагдаагүй бичвэр нь. Аа. Нилээ их текст байх шиг байсан тий. Зориг оршил 2 нь нэг хуудсан дээрээ байгаад нилээ их текст ингээд оруулсан. Тэгээд яхад жахан жижигхан байгаад уншихад яхан төвөгтэй байлаа гэж ингэж хэлж гэнэ үү те. За тэгвэл ийм зүйлүүдийг нь бид нар саяын танилцуулгын хувьд засах сайжруулах юм боломж байж болох нэ гэж ингэж ойлгож байна. За танилцуулгын зорилгыг юу гэж төлөвлөсөн бэ? Залзая. Чин танилцуулга хийхдээ энэ ятган үнэмшүүлэх зорилготой бэлдсэн юм уу? За интертейн буюу тэгээ зугаацуулах зорилготой хийсэн юм уу? Урам зориг өгөх байдлаар юм уу? Эсвэл илүү их мэдээлэл өгөх зорилготойгоор энэ танилцуулгыг бэлдсэн үү гэж? Мэдээлэл өгөх зорилгоор бэлдсэн. Би ч бас тэгэж ханзаарлаа. Маш их нарийн олон төрлийн мэдээлэл байсан болохоор илүүтэй их энэ мэдээлэл өгөхөд зориулагдсан ийм
танилцуулга юм байна гэж ингэж харж байна. За, танилцуулгын бүтцийн хувьд одоо нөгөө дөрвөн асуултанд хариулах загварын хувьд та яагаад энэ танилцуулгыг сонсох ёстой вэ гэдэгт хариулт хэр сайн авч чадсан бэ? Манай босод орох шиг. Яагаад сайн танилцуулгыг сонсох ёстой байсан бэ гэдэгт хариулт авч чадсан уу манайхаа? За, хариулахгүй байх. Тэгэхээр энэ тал дээр тодорхой хариулт авч чадаагүй юм болоо гэж ингэж анзаарч байна. За, ууг нь бол тэр дунд нөгөө олон янзын төвшин, за яг өнөөгийн нөхцөл байдал, нийгмийн сэтгэл зүй ямар байгаа вэ гэдэг тухай ч юм уу те ийм агуулгууд бол дунд нь явж исэн. За, тэр зүйлүүдийг зарим тохиолдолд анзаараагүй өнгөрөөсөн байна. За, тэгэхээр өөрөөр танилцуулах чинь яагаад гэдэг асуултанд нь тодорхой хариулт өгөөд тэр нь танилцуулгынхаа эхэнд байвал хүмүүс танилцуулгын чинь эхнээс эхлээд дуустад нь анхаар сонсох, анзаарах ийм боломж болцоотой байдаг. Тэгэхээр яагаад гэдэгт хариулт өгч байгаа хэсгээ илүүтэй тодруулж өгсөн бол ялангуяа тэнд чи нэг 2019-20 оны статистик, за тэгээд 21 онд нөгөө нийгмийн сэтгэл зүйн байдал одоо тэр нэг 20 байна гэж бодож байсан чи 25 хүрсэн байгаа ч үлээ нэг статистик ярьж байсан санагдаж байна. Тэгэхээр тэр мэдээлэл чинь яг энэ танилцуулгын бүр эхэнд байсан бол ягаад энэ тухай хөндөж ярих гээд байгаа юм, ягаад би сонсох хэрэгтэй юм бэ гэдэгт хүмүүс илүү тодорхой мэдээлэл авчих байсан байхаа ингэж бодож байна. За, юун тухай ярьсныг нь манайхан ойлгож авсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр юун тухай ярьсан бэ? Саяын танилцуулах итгэгч маань. Юун тухай ярьлаа гэж бодож байна инкваера? За, энэ дээр тодорхой хариулт. Хүний хөгжлийн талаар ярьсан шүү дээ. За, хүний хөгжлийн талаар ярьсан гэж байна. За, өөр юун талаар ярих шиг болов? Хүний хөгжил түүний нөгөө онлууд гэж ярьсан шүү дээ. За, нийгэм сэтгэл зүйн онл. Нийгэм сэтгэл зүйн онл. Тэгээд бас одоогийн нийгмийн хөгжил яаж явагдаж байгаа, тэгээд хэрхэх тухай тэр тухай ярьсан. Зовзоо, чи юун тухай ярихыг зорж байсан бэ? Танилцуулах хийхийг зорьсон бэ? Ерөнхийдөө яг тодорхойлох юм бол зан ааш хүмүүсийн сэтгэл зүй ер нь нийгэмтэйгээ холбоотойгоор яаж өөрчлөгдөж байгаа талаар. Тэгээ, нийгмийн сэтгэл зүйн байдлыг одоо зан төлөвийн үүднээс нь тодорхой ойлголт мэдээлэл өгөх тухай ярьж байсан тийм үү? Тийм. За, яаж гэдэгт нь бол яаж хэмжээнд хариулт өглөө гэж бодож байна. Энэ тал дээр за, бусад оролцогчдын бодол юу байна? Энэ нийгмийн сэтгэл зүй яаж өөрсдөө нөлөөлдөг юм тийм үү? Тэ? За, тэнд юу нөлөөлдөг юм гэдэг тухай энэ ярьжсэн тэр тухай анзаарсан хүн байна уу? За, тэр тухай яг ямар хөө байдлаагаар дүрсэлж ямар жишээ авч ярьж байсан бэ? Санаа санаж байна уу?
Тэгээ энэ ковидын нөхцөл байдлаа холбоотойгоор хүмүүс нэлээд удаа хугацаанд те бусдаа уулздаагүй юм тусгаарлагдсан байдалтай байсан те. Тэгээд энэ нь буцаад уулзсны дараа бол нөгөө нэг нэг нэгэ хүлэн зөвшөөрөх ойлголцох байдал нь бол илүү сул байсан. За эндээсээ болоод зөрчилтэй асуудлууд үүсч болохоор байна гэдэг тухай жишээ дурдаад ингэж явж гээсэн. Тэгэхээр бол энэ яаж гэдэгт нь бол бас тодорхой төвшний хариулт өглөө гэж ингэж ойлгож байгаа. Одоо тэгэж яах юм? Тэ? Одоо яах юм? Гэдэгт нь хариулт өгч чадсан уу? Тэр асуултын хариултыг олж сонсч чадсан уу? За тэр асуултанд хариулт чадсан гэж бодож байна уу? Чадаагүй гэж бодож байна уу? Манай илтгэгч. Уг нь бол танилцуулга дээр энэ тухай хэлээд яриад явж л байсан. Тэ? Одоо юу гэдэг нь нийгэм сэтгэл зүйн байдлаа яаж хянах тухай, түүнийг яаж үнэлэх тухай танилцуулгын мэдээллүүд бол явж л байсан санагдчих байна, тэ? Тэгтээ түүнийг энийг явах хөглөр илүү баяжуулаад илүү тодорхой болгоод тэр хэсэг дээрээ бас нэгэн ач холбогдол өгч ярих ёстой байсан болов уу гэж би хувьдаа ингэж бодож байна. Хэдийгээр тэр хэсгийн тухай мэдээлэл танилцуулах чинь байсан ч гэсэн яг хүрэх ёстой хэмжээндээ бол хүрч чадаагүй. Өөрөөр хэл тэр хэсэг нь арай дутуу хариулагдлаа л гэж ингэж бодож байна. За ингээд танилцуулга хийж, за ингээд им сургалтын хэрэглэгдэхүүн хийх. За мөн бусад оролцогчдтойгоо ин тухай хэлцүүлэг өрнүүлэх юм боломж олгосон. Зал заяада баярлалаа.